Оюунатал орон бусдыг гэгээрүүлэхийн тулд, бусдын нүдийг нээхийн тулд өөрөө өөрөө төгс гэгээрч, өөрөө нүдээ нээж, өөрөө мэддэг байж чи бусдыг араасанд болох гэсэн. Тийм үү? Тийм ээ. Тэгэхээр мэдлэг оюун дутуу, эр зориг дутуу бол чи бусдыг араасаа дагуулж чадах уу? Чиний өвөг дээд чинь бусдыг араасаа дагуулдаг. Хамгийн түрүүнд явдаг одод, тийм үү? Тийм ээ. Тэр сум шиг хурлах өвөг дээдэс юунд итгэлтэй явсан юм. Дээд тэнгэр харж доороос газар ивэж бид бүгд нэг зорилготой, бүгд нэг хүсэлтэй, бүгд нэг өтгөн үнэмшилтэй учраас бид тэгж сум шиг явдаг байсан юм шүү дээ. А хэрэг бид зөв бусуу би буруу юм хийж гин үү? Би зөв биш явж гин үгүй бол бид сум шиг явж чадах уу? Чадахгүй. Өргөж буцан хүн рүү араар орно. Тийм үү? Тийм ээ. Бид эднийг дийлнэ гэсэн бол хамгийн түрүүнд сум шиг очдог. Энэ эр зориг. Үнэний төлөө үнэн гэж ганцхан л нэг тэрнийг л мэддэг учраас бид сум шиг явж хамгийн түрүүнд явдаг байсан юм шүү дээ. Эзэн би арднаас нь харчхаад энэгээр нь товш, тэрүүгээр нь товш тэгээд очиод хараа сууж идэг байсан. Дээдэс минь, монголчуудын ард олныгоо сэхээрүүлж бүрэн гүйцэд ойлгуулахад бидэнд хэр хугацаа шаардлагатай байдаг юм бол оо? Тэнгэрийн цаг ирсэн тун удахгүй юм. Тэгэхээр айл болгон, отог болгонд өвөг дээдсүүд нь бууж байна. Тийм үү? Тийм ээ. Одоо Хөхөн Монголын талбай бүгд өвөг дээдсүүдийг анзаарч энэ энд сүнс, энэ үнэн гэдгийг мэдж эхэлж байна. Мөнх тэнгэрийн хүчийг одооноос мэдэрч эхэлж байна. Тэгэхээр бид бүгд мөнх тэнгэрийн хүчийг авч нэгтэж чадах юм бол, бүгд хүслээ нэгтгэж, зорилгоо нэгтгэж чадах юм бол хэдхэн хугацаа хэрэгтэй. Хэдэн ч хугацаа хэрэггүй. Нэгэн зорилгод нэгдэж чадах юм бол нэгэн өдрийн дотор ч үйл хийх чадваргүй, тийм үү? Тийм ээ. Тэгэхээр олон олон энэ бүгдийг дийлэхийн тулд олон олон цэргүүд, олон олон ижил үзэл бодолтойнууд олон олноороо нэгдэн нягтарч, олон олноороо түмэн түгэж бүгд мэдэж нүдээ нээх хэрэгтэй, тийм үү? Тийм ээ. Энэ бол энэнээс л хугацаа гэж хэрэг байх шалтгаан шүү дээ. Дээдэс минь, танаасаа бас нэг юм асуух гэсэн. Одоо манай монголчуудын нэг хэсэг маань болсон өвөр монголчуудын маань хувь заяа ер нь ямар байгаа юм бол оо? Бид нэгдэх болно. Нэгдэх бол нэгдэнэ гэж үү? Нэгдэх л болно. Би тэрний төлөө бүгдийг хийх болно. Нэгдэнэ. Энд замба тавьд шинэ үндэстэн хүртэл үүснэ гэж миний улаач чамд хэлсэн байх аа. Өвчин зовлонгоор өвөрөн хоосорч, өлсгөлөнгөөр өвөрөн хоосорч, газар нутаг нь гамшигт нэрмэгдээд, дээрийн толгойлох эзэнгүй болоод ирээд, байгалийн хүчний өмнө сүрсүүлдэн алдаад ирсэн улс яах вэ? Амьд үлдсэнгүүд нь нэгдэн нягтарна үстэй. Тийм ээ. Шинэ шинэ айл өрх үүсэхтэй адил шинэ шинэ улс үндэстэн үүсэх ёстой. Тийм үү? Тийм ээ. Хөх Монгол, хөх толботнууд бол Тэнгэрийн үрс. Бид нэгдэн нягтрах болно доо. Тэгэхээр миний улаач хэлж байна. Бид дахин төрдөг гэж. Тийм үү? Тийм. Бид дэлхийг засдаг. Яагаад энэ оронд хөх Монгол, Тэнгэрийн хөх Монголд бүх юм хорьсон байхад яагаад тэнд банга юм бэ? Яагаад тэнд бавар сахалт төрөөд, яагаад бусад оронд өдий юмнууд гараад ирж байна? Өөд чинь тэнгэрийн үрсүүд тухтай өөр газар дотор ажиллаа хийчин гэсэн үг. Тийм үү? Тийм ээ. Зөвхөн Монгол, зөвхөн халх гэдэг үндэстэн л дэлхийг тодорхойлж байгаа юм биш. Тэнгэрийн хөг толботнууд гэдэг чинь гайхамшиг. Чи мод өнөөдөр багш тань чинь Чингис хаан танд тойр холоос нэг эхнэр авсан гэж. Тийм. Тийм ээ. За чи хүлээт. Миний алтан ургийнхан олон газар байгаа, тийм үү? Тийм ээ. Алтан ургийнхан бол хошуужлагчид, тийм үү? Тийм ээ. Бидний цус үсэрсэн болгонд л тэд гарч ирдэг юм шиг дээ. Тэгэхээр энд миний улаг баякийн үр удам тэр хаа байсан? Хаа байсан тэр Перс, хаа байсан Араби, хаа байсан Узбек, Тажик, тэр болгонд байгаа болсон. Тийм ээ. Бидний үрс хөх толботнууд тэдүү байгаа. Тэгэхээр энэ болгон чинь тэнгэрийн хүч чадал байдаг. Бид бидний цаг өргөн ирсэн. Бид гайхамшиг бүтээнэ. Тэгэхээр эзэн намайг эргэж ирэхэд хэн нэгний буянд орчоод илдэргүүлээд бүгдийг хядана гэж бодоогүй биз дээ та нар. Энэ орчин цаг эрен үед чинь миний улаачин нэг хүнийг ингээ солиндох юм бол хаана ч хүн тодорхой, тийм үү? Тийм ээ. Тэгэхээр бид юу хийх ёстой? Энэ гэгээрлийг энэ тэнгэр эцгийг наран саран өжийг байгаль дэлхийг амьтай бүгд харж байдаг. Энэ бүгд амьтай гэдгийг түмэнд мэдүүлэх хэрэгтэй. Энэ бүгдийг мэдсэн энэ далд ертөнцийг энэ бидний сүнсийг хүлээн зөвшөөрсөн дээд тэнгэрийг бүгд мэддэг энэ бүгд чинь ямар баян вэ? Биднийг бүгд мэдэх юм бол хүн зангагчийн энэ тэнэглэл нь яах вэ? Зөв болох уу? Усаа хайрлан тийм үү? Байгалиа хайрлан уулаа нөхөлөх үү? Бидний хойч үе өргөдөө үр хүүхэд минь энэ агаараар амьсгалж байж энэ усыг ууж байж амьд явна, тийм үү? Тийм ээ. Бид тэд эргээд төрөх учраас бид эргэн төрж өргөн хүүхэд болж буцаж тэнгэрт очиж буцаж хүн болж ингэж явдаг болсон. Хөнгөөч бид үхээд тэр чигтэн алга болдоггүй, тийм үү? Тийм ээ. Тэгэхээр хүн гэж энэ дэлхийд ирсэн бол хийх ёстой. Хийх үйлээ хийчхээд энд өргөж догтчоод өргөөд буудаг, тийм үү? Энэ яаж байна? Өргөлдөж байна. Эргэх холбоо. Ингэж чи хас тэмдгийн хас эрднийг мэд. Яагаад эргэлдэж байна? Энэ бол нууц. Ойлгов уу? Ойлголоо. Сүнс хүн өргөн төрж өргөлддөг. Ийм л учраас сүнс бод. Буруу яваад нэрч хальж ингэж зовлож байна. Дараа дараагийн энэ эх дэлхийг сүвдгэж хаявал та нар ч бид ч бүгд байхгүй болно, ойлгож байна. Ойлголоо. Бид хэний буйдаар эргэж эхийн хөвлийд орох юм. Хэнд буцаж ирж төрж энэ сайхан агаар амьсгалж энэ сайхан бүхнийг мэдэрч энэ аз жаргалыг харж баясах юм. Өндөр бид та нарыг бүгдийг. Баяр гунигийг чинь хуваалцаж, харж баясаж, хайрлаж, инхэрлж адилхан амьдарч явдаг. Ийм л учиртай шүү дээ. Тийм бус гэж юу? Тийм ээ, дээдэс минь. Дээдэс минь таныг одоо ингээд буун заларч байгааг хэлэхэд Монголын хүмүүс бол мэдээж итгэхгүй. Яагаад гэхээр та бол дэндүү агуу учраас хүмүүс тийм амар итгэж өгөхгүй. Тийм учраас Тэгэхээр өөрөө минь чи сонс. Би агуу байж болно. Тийм үү? Тэгэхдээ би хүн байсан үнэн биз дээ. Тийм ээ. Би хүн байхдаа юу бүтээсэн? Өөрийнхөө үйл хэргээр мөнх тэнгэрийн шигээр их үйл хэрэг бүтээсэн. Тэгээд би үхлээ. Сүнс боллоо. Би тэнгэртээ заларлаа. Би мөнхөд тэндээ залраад байх хэрэгтэй юу? Би бол тэнгэрийн улаач, тэнгэрийн гүрэн. Энэ замд тэвд чинь болохгүй үед бууж ирж үгийн хөлөн тийм биз дээ. Тийм ээ. А би хаан байж болно. Тэгэхдээ би бас хүн байсан. Тийм үү? Тийм ээ. Хүнтэй адилхан би эхэн хэвлийгээс мэндэлсэн. Хүнтэй адилхан би амьсгал хурааж өнгөрсөн. Тийм үү? Тийм ээ. Тэгвэл надад сүнс байх ёстой юу? Байгаа. Ёстой. Яагаад би сүнс болчхоод бусдтай адилхан бас бууж мордоод явж болохгүй гэж. Би бусдаас онцгой, би тэнгэрийн өргөн. Тэнгэрийн гэлч. А би эгэл нэгнээр дамжиж эргэн тайран дахин дахин төрөх ёсгүй. Тэнгэрийн үр учраас хэрэгтэй үед нь бууж хийх үйлээ хийгээд өргөө тэнгэр тэмдэгддэг. Миний тэнгэр удган бас тийм. Миний тэнгэр удган энэ зам бүтэд эрэм хоёроос охин нь болж мэндэлсэн. Үнэн үү? Миний удган одоо хүнтэй адилхан биетэй цустай махтай ястай хүнтэй адилхан байгаа биз дээ. Миний удганд бас үхэх цаг нь ирнэ, тийм үү? Тэгээд миний удган яах вэ? Бас сүнстэй. Миний удганы сүнс дээд тэнгэрт очих нь тодорхой. Тийм үү? Цагаан тулахаар миний тэнгэр удган бас нэгэн хэвлийгээр дамжин хүн болж хийх ажлаа хийнэ. Эсвэл хэн нэгэн дээр үр удамдаа онгод тэнгэр өндөр ээжийн болж залраад сургаалаа хэлээд явна. Энэ бол байгалийн хууль, тэнгэрийн хууль. А тэгтэл яагаад заавал тэнгэр дээдсүүд нь бууж ирэхгүй бага дээдсүүд нь буугаад багачууд нь эргэлдэх ёстой гэж. Тэгэхээр энд хүлээн зөвшөөрөхгүй байна гэдэг бол хэр зэрэг мунхаг байгаагийн шинж тэмдэг байна. Ийм болтлоо мунхарсныхаар гай гэж. Иймийн тулд гэгээрэл хэрэгтэй гэдэг чинь энэ тийм үү? Тийм ээ. Ганц би, үзэн би, үзэн Чингис би ганцаараа тэнд алдар нэрийг олоо. Миний эсэн өрлөг, миний ижий аби, миний эхнэр хүүхдүүд бүгд хичээн зүтгэж нохор холгүй тэмцэж ясаа махаа гартал зүтгэж амиа алдаж байж энэ улсыг байгуулсан. Эзэн би ганцаараа биш. Тийм үү? Тийм ээ. Миний өндөр дээд эцгүүд ч энд бууж ороод морддог. Тэгэхээр энэ бол тэгтэл гайхаад байх хэрэг байна.